За, энэ бол ингээ байрны ар хэсэг дээр байж байна. За. Энэ талдаа зорийн давхартайгаа нийлээ дөрвөн давхар, талдаа гурван давхар байгаа. Энэ байшингийн хэмжээ 10 харьцаа нь 25 м байгаа. За, одоо ингээд орж үзье. За, ийшээгээ ингээд зорийн давхар тэр чигтээ нэг айл байрны эзний гэр байгаа. За, ийш ингээд 4 5 айл байгаа. Шат нь бол одоо ингээд яг бетонон шивлээр тогтсон бетоны шат байгаа. Тэгээд энүүгээр бол багч хүүхдүүд бол унахгүй юм ойрхон зайтай хайсаар хийсэн байгаа. Энд бүх цонх нь вакуум цонхтой. Одоо ингээ хоёр давхар руу гарч байна. Коридор бол ингээд цонхоор гэрэлтүүлж байгаа. За, гурван давхар руу гарч байна. Давхар тус бүрдээ юм цахилгааны шийдтэй найлуудын тоолуурыг тусад нь тоолох боломжтой байгаа. Энэ дундуур нь аваад. За, энэ бол зорийн давхрын нэг унтлах нэг өрөө нь. За, бол энэ зочдын өрөө байна. Зорийн давхрын зочдын өрөө. Тэр юу нас.